Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдрийнхөө Монгол хэлний хичээлийг эхлэе. Хичээлийн маань сэдэв хэл зүгийг утгаар нь зөв хэрэглэн өгүүлбэр зохиоё. Өнөөдрийн хичээлийн зорилго маань хэл зүгийг тайлбарлаж, хэл зүгийг ашиглан өгүүлбэр зохиож сурцгаана. Бид нэр 3-аас 4-р ангидаа хэл зүгийг ашиглахдаа 2 ба түүнээс дээш үгс нийлж нэг утга санаа илтгэдэг болохыг мэдэж авсан байна. За, нэг жишээн дээр цөмөрөө ярилцъя. Манай аав ээж намайг нүдний цэцгийн мэд хайрлан инхрийлдэг. Өгүүлбэрээс цөмөрөө хэл зүгийг олж зурхад нүдний цэцгийг гэсэн үг байна. За, нүдний цэцгийг гэсэн үг маань хоёр үгнээс бүтсэн байна. Хоёр үгнээс бүтэхдээ нүд гэдэг маань харах эрхтэн. Харин цэцгээ гэдэг маань нүдний гол хэсэг хүүхэн хараа. Нүдний цэцгээ гэж хоёр үгийн маань нийлээд нандинх, эрхэмлэх, хайрлах гэсэн утга санааг илэрхийлсэн байна. За, тэгвэл өнөөдрийнхөө хичээлийг бид нар доорх дарааллын дагуу хичээлээ явуулна. За, их ба өгүүлбэрээс хэл зүгийг олно. Ойр орчмынхоо үг өгүүлбэрээс далд утгыг нь таамаглана. Хэлцэлд орсон үг өгүүлбэрийн үндсэн утгыг нь тайлбарлана. Үгсийн утга ямар далд санаа илэрхийлснийг тайлбарлана. Хамгийн сүүлд нь болохоор хэл зүгээ оролцуулан өгүүлбэр зохино. За, бид нэр ийм 5 дарааллын дагуу өнөөдрийнхөө хичээлийг явуулна. Одоо цөмөрөө шуналт өвөө ихтэйэр ажиллая. Сурах бичгийн хуудас 93. За, 93-р хуудасаа гаргаад багштайгаа хамтран уншаад яваарай. Эрт цагт ганц хүүтэй өвгөн эмгэн хоёр байжээ. Хүүн нэрийн цэнт хүрүүтэй эцэг ихэ орхин оджээ. Хүү минь ирээч гэж итгэмжит хүнээр хідэнтэй хэлүүлсэн боловч хүүн эс эрвгэн. Голоо хүртэл гомдсон хоёр хөгшин хүүгээ эрүүлэх нэгэн арга сэтснэ. Аав ээж хоёрчин агуугаас хоёр тулам мөнгө олсон гинэ гих цуурхал ажээ. Цуу үг салхин улаатай байдаг хойно мөнөөх цуурхал аав ээжигээ мартсан хүүгийн чихийг дэлсжээ. 10-р жил аав ээжтэй золгоогүй хүү алт мөнгөний сургаар яаран сандран эрэв гин. Хүү ядарч доройтсон хоёр хөгшнөө асарч тойлогч болов. Харин хоёр хөгшин хоймрынхаа авдрын төлхүүрийг эс өгөх бөгөөд нүүдлийн үеэр өргөж үзвэл нэн хүнд байжээ. Аав ээж хоёрын тэнгэрт халсан хойно шуналт хөвгүн авдрыг нэн үзвэл тулманд алт мөнгө бүс дүүрэн чулуу байж гин. За, ихэ уншихдаа ойлгомжгүй үг байвал тол бичгээ ашиглан үгийн тайлбарыг олж үзээрэй. За, багш нь бас хоёр үгийг тайлбарлсан байна. За, тойлох гэдэг маань сувлах, асрах гэсэн утгатай. Тулам гэдэг нь битүүгээр өвчин, авсан, арьсаар хийсэн сав байх нь. За, ихэ уншсан учраас хэр ойлгосныг дараах асуултаар цөмөрөө ярилцъя. Хүү эцэг ихэ хизээ орхин явсан бэ? Ихэ уншихад гарсан байгаа. Хүүхдүүд бүтэн өгүүлбэрээр хариулж бичээрэй. Хүү эцэг ихэ хизээ орхин явв. Хоёр дахь асуулт. Өвгөн эмгэн хоёр хүүгээ авчирхын тулд ямар арга сэтсэн бэ? Өвгөн эмгэн хоёр хүүгээ авчирхын тулд ямар арга сэтсэн бэ? Эхтэр минь гарч байгаа. За, дараагийн асуултыг бодоод хариулъя шүү. Хариулж бичихдээ хүүхдүүдээ бүтэн өгүүлбэрээр алдаагүй хичээнгүй бичгээ хичээгээрэй. Хүү нэцэг ихэ хайрладаг байсан уу? А, яагаад хайрладаг байсан бэ? Яагаад хайрладаггүй байсан бэ гэдгийг нь бас тайлбарлаж бичээ шүү. Хүү нэцэг ихэ хайрладаг байсан уу? За, дөрөв дэх асуулт. Тэр сайн хүү мөн үү?
тэр сайн хүн мөн үү? Яагаад? Яагаад чи сайн хүү гэж бодож байгаагаа бас тайлбарлан бичээрэй. Асуултанд хариулсан нэгэ ах ихч ээж авдаа уншиж өгөөрэй. За, эргээ цөмөрөө шуналт хөвгөн ихтэрээ ажиллая. За, өнөөдрийн манд дараалал их өгүүлбэрээс хил зүгийг олох гэсэн ажил байгаа. Их өгүүлбэрээс хил зүгийг олох. Тэгвэл өнөөдрийн манд уншсан шуналт их ихээсээ цөмөрөө хил зүгийн доогуур нь балын харандагаар зурыг. Балын харандагаар зурснаа багштайгаа тааруулаарай. Ирийн цэнт хүрэх. Голоо хүртэл гомдол. Салхин улаатай. Чихийг дэлсжээ. Тэнгэрт халсан. За, та нар таван хэлцэг байсан байна. Та нарыгтай таарсан байх. За, нэгдүгээр бид нар хил зүгийгээ олхоо олсон. Одоо ойр орчмын үг өгүүлбэрээс нь далд утгыг таамаглана. Тэгэхээр зөмөрөө багшийгаа дагаад харилцсан ярилцсан хин ихний хил зүгэ. За, саяын ихнээсээ эрийн цэнт хүрэх гэсэн хилцгийг хамтарч хий. За, өгүүлбэрээсээ сонгогдсон байгаа учраас одоо ойр орчмын өгүүлбэрээс нь далд утгыг нь таамаглана. За, ихтэр хүүн эрийн цэнт хүрүүтэй эцэг ихэ орхин оджээ гэсэн өгүүлбэрт орсон байсан. За, таамаглана. Хүүхэд болох нь таамаглаж байгаа. За, багш нь энэ өсөж том болох гэсэн таамаглал тавьсан байна. За, хоёр дахь нь хилцэд орсон үг бүрийн үндсэн утгыг тайлбарлана. Хилцэд эрийн цэнт гэсэн хоёр үгийнхаа үндсэн утгыг тайлбарлана. Тайлбарчгээ ашиглан тайлбарлаж болно. За, эр гэдэг маань хүүс зааж байгаа эрэгтэй эмэгтэй гэдэг. Цэ гэдэг маань чадал тэнхээ суух гэсэн үг. А, чадал тэнхээ суух үеийг цэ гэж хэлдэг байна. За, саяын таамаг буюу үгийн үндсэн утгаа ашиглаж байгаад үгсийн утга ямар далд санаа илэрхийлснийг тайлбарлана. Одоо хэл зүгийнхаа далд санааг тайлбарлах юм байна. За, хэл зүгийн маань утга санаа бол нас бий гүйцэж чадал тэнхээ суух гэсэн утгыг илэрхийлж байгаа. За, тайлбарласан учраас хамгийн сүүлчийн ажил буюу хэл зүгөө оролцуулан өгүүлбэр зохино. За, багш нь өгүүлбэр зохиосноо битсэн байна. Хүн минь эрийн цэнт хүрч их орноо хамгаалахаар цэрэгт мордлоо. За, саяын эрийн цэнт гэсэн үгийг цөмөрөө багштайгаа хамтарч хэлсэн бол хоёр дахь үгэ би дан хийж гүцэтгэ. За, саяын ихээсээ авсан чих дэлсэх гэсэн үг байна. За, хүүхдүүдээ дэвтэр дээрээ бичээд чих дэлсэх. Саяынхаа таван дарааллын дагуу хийнэ. За, ихний дараалл маань бол ойр орчмын үг өгүүлбэрээс нь далд утгын таамаглана. За, багшны өгүүлбэрийн дахиж уншиж өгье. Цуу үг салхин улаатай байдаг хойно өнөөх цурхал аав ээжигээ мартсан хүүгийн чихийг дэлсжээ. За, хүүхдүүдээ ямар далд утгыг таамаглаж байгаа бол бичээрэй. Чих маань сонсох хэрэгтэй учраас сонсох байж болно таамаглалаа. За, таамаглал маань хүүхэд бүрийн өөр өөр байгаа учраас багш нь дараагийнхаа ажил руу оръё. За, хилцэд орсон үг бүрийн үндсэн утгыг нь тайлбарлана. За, хоёр үг байгаа. Чихийг дэлсжээ. Чих гэдэг үг
дэлсэх гэсэн үг маань ямар үндсэн утгыг илэрхийлж байгааг тайлбарлаарай. За, багштайгаа тааруулъя. Чих хүн амьтны сонсох эрхтэн. Дэлсэх юмыг дэлдэх, зохих, хүчтэй зохилох буюу логших гэсэн утгатай юм үг байна. За, гурав дахь ажил нь даалгавраа үгсийн утга ямар далд санаа илэрхийлснийг тайлбарлана. Одоо чих дэлсэжээ гэсэн хоёр үг хэлц үг маань нийлээд ямар утга санааг илэрхийлж байгааг тайлбарлана. Тайлбарлаад бичээрэй хүүхдүүд. За, бичснээ багштайгаа тулгая. Сураг яриа сонсдох буюу дуулдах гэсэн үгийн утга илэрхийлж байгаа юм байна. Сураг яриа сонсдох, дуулдах гэсэн утгыг илэрхийлж. За, тав дахь ажлаа хийцгээе. Хэлцүүгээ оролцуулан гүйлбэр зохион. За, бүгдээрээ гүйлбэрээ зохиогоорой. Өгүүлбэр зохиохдоо бүтэн өгүүлбэрээ, өгүүлбэрээ эхлэхдээ томоор өгүүлбэрийн төгсгэлийг зэрэг 50 бичгээ санаарай. За, хүүхэд бүр өгүүлбэр зохиосон баг. Багш нь бас өгүүлбэр зохиосон баг. За, та бүхэн хараарай. Удахгүй болдын төрсөн өдөр болно гэсэн мэдээ чих дэлсэж базар тэр өдрийг тэсэн ядан хүлээн. А, багш нь өгүүлбэр зохиосон. Хоёр хэлцүүгийг таван дарааллынхаа дагуу хийж гүйцэтгэлээ. Одоо цөмөрөө өөрийгөө сорим бие дааж гүйцэтгэе. За, өөрийгөө сорих. Дараах өгүүлбэрээс хэлцүүгийг олж бичээд далд утгыг нь тайлан өгүүлбэр зохион. Өгүүлбэр маань эдэр эрсийн хүүтэнд цасан хүнчлөө нөмөрсөн баян булдын тал нүд алдам харагдана. За, ажлаа гүйцэтгэхдээ өөрийгөө шалгана. Өөрийгөө үнэлнэ. Үнэлэхдээ дөрвөн шалгуураар үнэлэх юм байна. Их өгүүлбэрээс хэлцүүгийг ялган таньж байгаа эсэхээ. Хэлцүүгийн далд утгыг ойлгож чадаж байгаа эсэх. Хэлцүүгийн далд утгыг тайлбарлаж чадаж байгаа эсэх. Хэлцүүгээ ашиглан өгүүлбэр зохиож чадаж байгаа эсэхийг үнэлэх юм байна. За, үнэлэхдээ хэрвээ маш сайн гэвэл дугуй төрсээр, сайн гэвэл дөрвөлжин төрс, дунд гэвэл гурвалжин төрсийг ашиглан тэмдэглэнэ. За, хэлцүүгэд тайлбарлахдаа дараах таван дарааллаа ашиглан мартуузай. Их өгүүлбэрээс хэлцүүгийг олно. Ойр орчмын үг өгүүлбэрээс далд утгаа таамаглана. Хэлцэд орсон үг бүрийн үндсэн утгыг тайлбарлана. Үгсийн утга ямар далд санаа илэрхийлснийг тайлбарлаад тав дахь нь хэл зүгээр оролцуулан өгүүлбэр зохиох хэрэгтэй. За, энэ дарааллаа сэргэн санчаарай. За, дэлгэц рүүгээ хараад дахин ажиллаж болно. Багш нь өгүүлбэрийн дахиж уншъя. Эдэр ёсийн хүүтэнд цасан хүнчлөө нөмөрсөн баян булгын тал нүд алдам харагдана. А, дарааллаараа сайн хийш. За, нэгдүгээрт хэлцүүгээ олсон байх ёстой. За, хэлцүүг маань нүд алтан гэж гарч харж байгаа. Нүд алтан. За, хэлцүүгээ тайлбарлаад хэлцэд орсон үг таамаглахыг бол хүүхэд бүр янз бүрээр таамаглаж байгаа учраас багш нь нүд харах эрхтэн үгийн үндсэн утгыг тайлбарлсныг харуулж байна.
нүд маань харах хэрэгтэн, алдах гэдэг маань гээх хаях гэсэн утгатай. Хэлцүгийнхэн таамаглал дэвшүүлсэн үндсэн утгаа ашиглан хэлцүгийнхэн ямар талд санааг агуулсныг тайлбарлана. Хэлцүг юм аа утга зах хязгаар нь үл харагдах уудам хараа хүрэхгүй гэсэн утгыг илэрхийлдэг юм. За хамгийн сүлжээ ажил маань өгүүлбэр зохиох баг. За хүүхдүүд маань ямар өгүүлбэр зохиосон бэ? Хүүхд бүрийн өгүүлбэр өөрөөр багш нь энд нэг зохиосон өгүүлбэрээ бас бичсэн. Өвөөмн их орныхоо нүд алдам тал хэр нутгийг харан зогсно. За өөрийгөө үнэлнэ. Хүүхдүүд саяхан хийсэн ажлаа эхлээч тань чадсан болвол маш сайн таньсан бол дугуй төрсөөр. А хэрвээ сайн таньсан гэвэл дөрвөлжин, дунд гэвэл гурвалжин төрсийг ашиглана. Бичиж амжихгүй бол хүүхдүүдээ 1-р, 2-р, 3-р, 4-р гэж яагаад үнэлж болно ш. За. Өнөөдөр хичээлээр бид нар хэл зүгийн далд утгыг нь тайлбарлан хэрэглэж сурлаа. За хэл зүг бол тухайн хэлнийхаа үнэт эрдэнэс нь байдаг. Хэл зүгийг яриа бичгийнхаа агуулга тохируулан хэрэглэх нь хэлийг утга төгөлдөр яруу болгодог. Ийм түүхтүүдэд өгүүлбэр их зохиохдоо хэл зүгийг ашиглан зохиож сураарай. Өнөөдрийнхөө хичээлийг баттгаад дараах даалгаврыг гэртээ бүцдгээрэй. Бид нэхээсээ 5 хэл зүгийг ялгасан байна. Энэ 5 хэл зүгээс 2-ыг тайлбарлсан. Гэртээ үлдсэн 3-аа тайлбарлаад эцэг ихтэй ямар өгүүлбэр зохиосноо уншиж өгөөрэй. Өнөөдрийн хичээл дууслаа. Баяртай хүүхдүүдээ.